saltada, santo de atsumi. Só tem um outro chefe. Já vou. Mano, tu gosta de? Já comi. Ora, sai nem cana. Ușa gai ultilte. Ara, tăgătă ultă. Bogi, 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 Bogi. Бүлэг ажил байгаа. Бүлэг ажил болгон хоорондоо бол ерөөхдөө уур аимсгал нэг багийн нэг тодорхой нэг уур чадварыг сорьсон тийм ажил байдаг гэж ойлгож байна. За энэ ажлын хувьд нүдний болт байгаа. Багийн литр хамгийн ардаа гарна. Литр ардаа гарна. Багийн ахлагч нь юм уу? Эсвэл дүүгээр багийн өөртөө. Тэр бол багийн өөртөөх нь асуудал. Дарагыгаа литр гэж хэлнэ үү, тэ? Хамгийн доотор нь урдаа гарах уу? Тэ. За бусад хүмүүс бол нүдэн болттай. Багийн литр ард нүдэн нээлттэй бага өдөртнө гэсэн үг. Юунд өдөртөх гэдэг байгааг нь би нүд боосны дараа хэлж байна. За мөн яг ингээд хоогоор ингээд тараагаад хамгийн сүүлийн үнэ үдэ боохгүй биш тийм ээ. За энэ дээр аваад литрэс болсон үдэ боомоо. За би угаасаа нүдний боолтуудыг шалгах учраас хуурамч боох гээд ямар ч нэмэргүй яаж зүйл нүд бүрэн харагдахгүй байдгүй гэдгийг би өөрөө мэддэг учраас яг л баталгаатай зүгээрээ хорио орон жижиг юм дээр намайг залгасан. Та яг нэг игнэн дэ шүү. Яг нэг игнэгэр. Чингээ шүлэг явах. Бүтэгэ шүлүүдийг түр энэ гол энэ уутан тийч. Хилээ өгөх юм байна уу? За маш урт хугацаанд зохион байгуулалт нараа. Алаа гэсэн таллаа. Сайн сайн яш юу? Ингээ барьчих юм уу? Урт хурд.
За. Баран тушин. За нэг юм танаа бисан дүнэндээ. Бисан дүнэндээ. Хата муу ятхаггүй энэ ч баг аль нэг хүлнээсээ эхлэв шүү. Баруун яг команд өгөнгөт нь хэн тэгш бүрэн багшаа. Команд өгөнгөт нь. За би дүрмийг танилцуулъя. Хэлэхгүй болов. Би дүрмийг танилцуулъя. Хамгийн ихний даалгавар Жимс Түүх гэсэн нэртэй даалгавар байгаа. Жимс Түүх. Энэ хавар аль түрүү бид нар жимснүүдийг асгаад бэлдсэн байгаа. Дандаа ундааны бөглөнүүд байгаа. Ян зүрийн өнгөтэй, ян зүрийн юм бөглөнүүд энэ хавар талаар нэг асгацсан байгаа. За тэгэхээр багийн лидер баруун тишээ баруун мөр алгатахад баг баруун тишээ чиглэлээ өөрчилнө. Зүүн мөрийг алгатахад зүүн тишээ чиглэлээ өөрчилнө. Хоёр мөрөндө зэрэг алгатахад баг доошоо суун. Өнөөрөө явна шүү дээ. Урт талын үн дох. Урт талын лидер дохход арагшаад лисийг дамжуулна гэсэн үг байхгүй юу? Ямар дохоо өгнө? Багшаа дамжуулна гэсэн үг. Нэгэгээрээ яв. Алдаа тогсно. Алдаа тогсно. Бидний мөрөнд яаж өгшөө болох юм? Өөрөө одоо тайлбарлаж штэ. Одоо тайлбарлаж. Түүн дэше. Мөрөнд одоо анхаарч. За энэ бол одоо нэгдмэл алхаа гэдэг ийм төрөл байдаг. Багийн ажиллагааны энэ нэгдмэл алхаа төрлийн уран буюу хамгийн сүүлийн энэ төрөлтөө хамгийн сүүлийн тэмцээн гэсэн. За энэ бол энэ дахир мод энэ дахицсан нэг дэгшгийн модыг харж байна. Энэ модыг тойроод утаад яг энэ цэг дээр ирэн заяа. Тэгээд эндээс дараагийн нэг бүлэг ажлууд эхлэх гэсэн багийн ажил. Энэ ингээд эндээ бодож ирэн. Тойроод бүтэж ирэн заяа. Баруун тас зүүн тас юм уу? Багшаа таавар энэ байж их юм байна. Би энэ байж. Багштар үрж их юм байна. Аа. Танах ялсан уу? Ялсан орлоо шүү дээ. Энэ нэг юм. 2014 оны бүлэмэн группийн явга айлын шагнал гардуулга ёслолд улаан баг бие бүрэлдэхүүнээрээ бэлэн жигсэн багийн ахлагч амар болно. Болноо. За, шууд тав. 2014 оны явга айлын хаалтын ажиллагаанд 2 дугаар баг Сант багийнхан бие бүрэлдэхүүнээрээ бэлэн байна. Багийн ахлагч. Аа. 2014 оны бүлэмэн группийн явга айлын хаалтын
үйл ажиллагаанд бэлдэн чигсэн шар баг багийн ахшгаан юм шүү. Баг үлдэхгүй хэвэр хэвэр та хэлээгүй шүү. 2014 оны Бүлгэнбан группийн явган аялал халт ажиллагаанд ногоон баг 8 баг 8 үний бүлгэн дээр бэлэн багийн ахлагч болсон. 2014 оны Бүлгэнбан явган аяллын 8 гишүүн бэлэн. Ямар баг юм бэ? Гөх баг. Баг ахлагч? Баг ахлагч дэлгэр та яа. Аа, болж байна. 2014 оны бэлэн болсон. Группийн яваа спорт яваа аяллын халт ажиллагаанд цагаан баг 6 хүний бүлэг. Мажингаа ярьсан юм аа. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Ha.